Ихтэй тэр хичээ хийдвэ. Энэ зайрмаг нь хийд юм бол энэ зайрмаг нь хийд юм бол Энэ одоо цагаан нийш үсттэй. тэр хичээнийг та надад аваад өгч болох уу? Хоёр нь хайцсан. Тэр хүрэн манжингийн салат чи хийдвүлээ? Өө энэ үү? 4800 шүү дээ. Тийм үү. Тийм. Хичээ хийн зайрмаг хийд юм бол Хөрхи энэ хүүхэд түрүүнээс хойш л энэ зайрмаг нүг нь асуугаад хаа энийг нь хилээд өгчөж болдгүй юм. Анзаарсангүй анзаарсан. Хөрхи түрүү намайг орж ирэхэд л энэ хідэн зайрмаг асуугаад байсан. Хүүхэд ч гэсэндээ бас юм авах гэж байгаа л байлгүй дээ. 1200 шүү дээ. За миний хөө наач. Хөөе Мидо. яасан бэ? Мидо буучих. Их чинь хүүхдэд тоглох гэдэг. Өө ихчээ би сая хүлээж хүлээж байгаа суусан шүү дээ. За миний Мидо тоглосон юм чи одоо суучгаа. Буучих. Ээ ихчээ тэглээж ахиад хүлээж байгаа зөндөө хүүхдүүд байгаа шүү дээ миний дараа. Чи ямар сонин том хүн үг хэлж байгаа чинь үг сонсдгүй юм. За буучих. Буучих буучих. Ми хөө суучих. Ээ чи чамаа дараа нь тэн дээр тоглуулад хүү ээ. Сайн байна уу? Уучлаарай би сая сонсоо хүрээд ирлээ. Аа за. Энэ хүүхэд тоглож байгаа та яагаад ирээд босгочихж байгаа юм бэ? Хүүхдүүд өөртөө уучраа болоо ээлжлээ тоглох юм шүү. Үгүй чи ээлжлэл тоглож байгаа нь энэ шүү дээ. Үгүй ээлжлээд гэж та ирээд улаан цайм загнаа босгочлоо шүү дээ энэ хүүхдийг. Эдгээр чинь өөрхий ганцхан савлууран дээрээ ээлжлээл тоглоол өөртөө уучраа олж явахт нь томчууд ингэж заавал оролцож хүүхдэд тоглуулах хэрэг байна уу? Хаш танаа хүүхд юм уу? Үгүй ээгөө би танихгүй л дээ. Зүгээр энэ хүүхд ч гэсэн хүндэтгэлтэй хандаасай л гэж бодсон юм. За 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 уучлаарай заа юу тэгвэл дараа нь тэгээ тоглолч. Чи дараа нь суучих заа юм мэдөө. Дараа нь гэж одоо өгөн суулгуул. Яа дотор бүцэрх шүү. Үгүй ахаа. Хүүхдийн тоглоомын талбайд тамиг татаж болохгүй шүү дээ. Хогоо бол бүрч хайж болохгүй шүү дээ. За буцаа минь яв аа. Хинд юу хэлээд байгаа юм чи? Яв чи. Та ядаж ахаа ишээн авахгүй юм. Буцаа минь яв аа. Оч чи. Яв. Буцаа чи яра өөдөөс олон толон юмэрэ. Цааш арч яв чи. Хідэн ч тамхи татсан яа тийм. Дахиж татна. Хаана вэ? Үгүй энэ ч одоо юу харчваа? Тэр хүүхэд танд зүйл шаардлага тавьж штэ. Аа? Өөрөө хийн би. Йоо энэ монголчуудтай чи хийн, чи хийн л гэсэн хүмүүс байгаа юм. Үгүй өдий том болчиход тэр жоохон хүүхдийн шаардлагыг биелүүлж чадахгүй зүнэг царилж чи энэ чи юу хийж байгаа юм бэ? Тань шиг ийм хүмүүсийг харж өсөж байгаа хүүхдүүд ирээдүйд буруу төлөвшөж байгаа шүү дээ. Сая би бүр хараа гайхаад тэсэхгүй хүрээд ирлээ. Та энэ хүүхдийн талбайгаас гар хөөе. Наа чи хүүхдүүд гулсаа буудгийн. Үгүй. За тамхи чаах. Яв яв. Мм чи өөрөө минь. Хаа чи угаасаа өөрөө юм. Тэглээч би чамайг аавдаа хэлж зодуулах юм чинь. Мм юу гинэ? Чи өөрөө заа юу? Ха? Чам шиг юм та угаасаа хүүхдүүд найзлахгүй юм чинь. Үгүй миний зүг зүгээр үү? Энэ яагаад чи тэр найзаагаа элдвэр нь хэлж байгаа юм бэ? аа? Манд ямар хамаатай юм бэ? Үгүй юу гэсэн үг юм бэ? Энэ жоохонд нь буруу гэдгийг нь хэлж өгөхгүй бол энэ чигээрээ том болно шүү дээ. Наашаа минь дүү. Ямар бэ? Үгэд байгаа ш. Гүнүү үгэд хин хамаатай. Явъя. Үгүй энэ хүүхдүүд чинь чи бит хоёрын хүүхдтэй нэг нийгэмд амьдрын шүү дээ. Тэгээ эцсийн эцэд юу н эцэг эхчүүд хоорондоо ингэж харьцаж байгаа болохоор энэ хүүхдүүд энийг сурж байгаа шүү дээ. Ингэж хүндлэхгүй байгаа нэг нэрээ ээж аваасаа л болж байгаа. Чи болоо хөөе надад айлын хүүхэд уйлууллаа.